бай цана уу. За, миний дараачийн влог тавтай морилцгоо. Би юу яасый? Юу сүүлийн үед юу влог хийхдээ жоох итгэхгүй байгаад байгаа шүү дээ. Гэтэл яалтчихгүй нөгөө гэрт нэг хүн нэмэгдсэн болохоор тэгээ тэр нэг хүнийг чи өөрөө тардаж арчлаад бүх унтаж идэх одоо юу гэдэм босох тэгээ хувцсын салхын бүгдийн чи гардаж хийж байгаа учраас одоо би гардаж хийж байгаа учраас гэсэн шүү дээ. Жохон завгүй л яваад байна. А би болохоор ажилдаа орсон гэхдээ 2 хоногаар ажилдаа орсон. Хүүхдээ 2 хоногаар ажилд орохоор хүүхдээ чи яаж харж байгаа гэдэг асуулт гарч ирж штэ. Тэгээд одоогоор бол хүүхдээ цэцэрлэгт өгөөгүй байгаа. Манай нөгөө бас нэг найз ажилдаа орсон 2 хоногоор тэнгууд бит 2 ажилдаг өдрүүдэд ингээд нөгөө зөрүүлэнгүүтэй намайг ажиллаж байгаа 2 өдөр манай хүүг өөрөө хүүхдтэй нөгөө найз маань хараад а манай тэр найзыг ажиллаж байгаа 2 өдөр нь би хүүгээ нөгөө айлынхаа охинтой хамт хараад тгийгээ байж байгаа хоорондоо 6 сарын зөрүүтэй манай өнгөс 6 сар ардуу. А тэгээд 10 сартай 14 сартай хоёр хүүхдийг ерөнхийдөө олвол 2 хоног харж байгаа гэсэн. Тэгээд ажилдаа орох бол амар гоё байгаа. Эхэндээ хоёр хүүхэд харахаар жоох ядраад исэн байхгүй юу? Тэгсэн чинь одоо хоёр хүүхдийнхээ нөгөө химэлт нь бүр айгүй тасцсан байлээ. Ажил хийж байгаагаас илүү ядраад исэн. Тэгээд хоёр хүүхдээ нөгөө анхандаа болохоор яг нөгөө найзынхаа охиныг бас багаас нь өөрөө гардаж өсгөөгүй болохоор хоёр юм нөгөө өөр ээжийн хүмүүжил агаад байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд тэрнээс болоод бас яг эмнэг тэмпэнд орчдохгүй жоохон ядраад нөгөө ээж маань ч гэсэн яг надтай адилхан тийм ядраад бас юм надтай ижил асуудлууд үүсэж исэн гэсэн. Тэгээл одоо бол хоёр хүүхдийнхээ ингээд арга эвийн бүгдийг нь олцсон хизээ ойлгоо хизээ нэх үү хизээ үнсэж чинь тий хизээ унтдаг үү гэгээд бүх юм нөгөө нэг режимийн тааруулцсан чинь нэг тийм хэцүү санагдхаа болцсон. Тэгээд санаанд хоёр дахь хүүхэд юу багтаад байгаа шүү дээ гэсэн. Дахиад жирэмсэн болцсон явж үлдээ гахараа заая. Өнөөдөр влог хийх шалтгаан маань болохоор ер нь бол өчигдөр би нэг лайв хийсэн байхгүй шүү өдрийн та хамт инстаграмаар. Тэгсэн чинь амар хөөрхөн би зүгээр шүн орондоо орохдоо би одоо влогоо дахиж хийж эхлэн гэдэг бодол надад төрчих юм байна. Хүмүүс айгүй гоё сэтгэлд үлдээсэн энд нь урамшаад өнөөдөр өглөө босаад хамгийн түрүүнд би влого хийе гэдэг бодол надад төрсэн байхгүй. Тэгээд гоё сэтгэл үлдээсэн намайг гоё хаасан хүлээсэн хүмүүст маш их баярлалаа. Өнөөдөр ихтэй влогны маань сэдв байгаа. Сэдв нь болохоор ерөнхийдөө баг багаар тохичоод лагаа. За тэгэхээр шинэ байранд нүүж орж ирээд ер нь нэг юм жоохон бас бүх юмнуудаа солих гээд үзээд байгаа байхгүй. Тэгээд яг солих гэсэн чинь бас нэлэх хүүхдээс болоод одоо нөгөө Амир манай хүүгийн нэр Амир шүү хүмүүсээ. За тэгээд Амир гэж залуугийн эд хөдөлгөөнд ордог, бүх юмыг гараараа барьдаг, иддэг, энэ тэнд очиж гар хуруугаа арчдаг тийм нас нь болохоор жоохон бас юмнуудаа солихоор хэцүү юм шиг. Манай бүх юм чинь цагаан байсан штэ. Тэгээд тэрнээс болоод бас жоохон цагаан юмнууд амар ингэ алтартаад байгаа. Тэгээд тэднэрийг бүгдийг солих шаардлага ер нь бол гараад байгаа байхгүй юу? Тэгээд юу яана? За би ингээд гой суучи. За тэгээд за энэ бол миний одоо юу маань урлангийн маань өрөө хоёр байрлал нь хоёр өрөө байрлал нь үүж ирэх болсон хамгийн нөгөө том шалтгаануудын нэг нь тусдаа урлангийн өрөө байлгахыг хүссэн. Яагаад тэгэхээр Амираас болоод ерөөсөө миний одоо нөгөө ажлын багаж хэрэгслүүд чи айгүй аюултай штэ хайч зүгнээс ахуулаад тий. Тэгээ тэр болгоныг ил гаргаж чадахгүй өөрийнхөө хүссэн юм хийж чадахгүй тэгээ гараа хөдөлсөн юм шиг мэдрэмж байгаад яаж хийж байгаа л тустай өрөөтэй болоод хийдэг зүйлсээ хийх хэрэгтэй юм бэ. Бас өөрийнхөө ингээд нөгөө нэг дотор хүний алдахгүй тулд айгүй хичээсэн байгаа. Тэгээд ямар тач хүсчихсэн араа тустай өрөөнд гарсан. Одоо яг энэ хажуу талд бол ундлахын өрөө нөгөө талд болохоор манай том өрөө галтагоо гэдэг юмнууд байгаа. Энэ бол яг нөгөө голын өрөө байхгүй. Энэ өрөөгөө би та нарт гоё танилцуулъя гэж бодсон. Бас сайн төгчөж амжаагүй байгаа. Дутуу юмнууд зөндөө байгаа гэсэн ч гэсэн та хайдад гоё харуулъя гэж бодчихин. Та хүн нэмэгдээд хідүүлээ чи ингээд нөгөө зардал нэмэгдээд бүх юм ингэнгүүд манай хүн бас маш хурд хичээж байгаа. Өглөөнөөс орой болтол айгүй завгүй ажиллаад хажуугаар нь хастл хийгээд гих мэтчлэн тгийж яваад бас нэгэн завгүй зөвхөн ганцхан өдөр амарч байгаа. Оройдоо ирээл бас хүүхэд ухтын ажилд туслаад гих мэтчлэн явж байгаа байхгүй юу. Тэгээд ямар ч байсан манай хүн ч гэсэн завгүй байгаад байгаа болохоор ер нь гэр бүлийн влог яг тийм шалтгаанаар хийгдэж амжихгүй. Влог хийхдээ гоё ээ гэмээ уг нь эргээд дараа нөгөө бичлэгүүдээ үзэхэр бүр үнэндээ гоё ээ штэ. Яг энэ үед би ийм байсан байна, тийм байсан байна гэд. Тэг би одоо ингээд 2-3 жил өмнөх л влогоо үзэхэр би одоогийн ингээд царайгаа харахаар ямар хөвгшөрсөн юм бэ гэдэг бодол надад төрөд байгаа. Яг хүүхэд гаргаснаас хойш нөгөө тархлаад буцаад турах процесс явагдаж байгаа шүү дээ. Тэгээ тэгэнгүүт нүүрэнд айгүй хурчлинууд нэмэгдсэн байлээ. Ажилт би бүр ингээ нүрээрээ амар мимиктэй ярьдаг хүн болохоор нүд мүдний ингээ иргэн тойрон бүр зүгээр ингээл хурчлээд шдэг тэхүү.
Яа, тэгээ би бүр нөгөө ботокс, мотокс гэдэг юм чи бүр зүгээр no never гэж боддог гэсэн юм чи бүр ботокс хийлгэмэр ч юм шиг санагдаад бас л юм юм бодогдож байгаа шүү, бодогдож байгаа. Өрөөгөө танилцуулахаас өмнө эхлээд надаа нэг бас амар гоё мэдээлэл байгаа. Манай Mommy Office-ын маш гоё англи хэлний сургуультай хамтарч байгаа. Тэр нь болохоор Филиппин дэх QQ English гэж одоо нөгөө нэг сургууль байгаад байгаа байхгүй юу? За тэгээд урд нь хүмүүс тэгдэг байсан шүү дээ. Филиппин лүү очиж вакуум орчинд суралцаад идэг байсан шүү дээ. Англи хэлний манай Монголоос аягүй их тийм хөтөлбөрүүд байдаг шүү дээ. Тэнгүүд одоо тэр хөтөлбөрийг бид нар нэг хийсэн доо таны байгаа газар чи яаж чаж байгаа гэсэн үг байхгүй юу? Олчгүй Филиппин лүү билет, зардал, мөнгө гаргаж явах шаардлагагүйгээр та гэртээ яг тэр Филиппинд аваад байгаа вакуум орчныг үүсгэх боломжтой болцсон тийм аягүй гоё мэдээлэл байгаад байгаа. Тэдийнх нь төлбөр нь 276,500 байснаас 53,200 болоо 70% өгсөн хямдралыг одоо 11 сарын 30 хүртэл зарлаж байгаа байхгүй. Хэрвээ та нөгөө нэг гэртээ өөрөө хүүхдийнхээ боловсролд анхаардаг хүмүүс байх юм бол өөрийнхөө боловсролд анхаарч явах юм бол за нөхрийнхөө англи хэлийг дээшлүүлмээр байвал хамаа авахгүй. Юу нь бол 3 наснаас дээш насны бүх хүмүүс энэ англи хэлний одоо сургалтыг авах боломжтой байгаад байгаа гэрээсээ. За тэгээд миний хувьд болохоор 6 сарын хөтөлбөрт нь бас хамрагдчихж байгаа. Тэгээд намаг хүмүүс гайхаж иж магадгүй Америкт амьдарч иж англи хэлний сургалтанд хамрагдаад байгаа юм бэ гэдэг. Тэнгүүд би яг ингээд Америкт 5 жил амьдарч байгаа хэрнээ үнийг хэлэхэд надаа энд Америк найз ерөөсөө байдгүй. Би дандаа л Монгол Каза communication тэгээ ингээд нөгөө харилцаа холбоотой яваа сурцсан. Америкийн төрлөх хэлтнүүдийг сайн ярьж Монгол хэлээр ярьдаг шиг ярьж чаддгүй л гэсэн үг баггүй. Тэгээд яг тийм болохыг хүсдэг. Энд нь одоо амьдарч байгаа усыг нь ууж байгаа юм чи ясыг нь бас дагна гэдэг утгаараа тэнгүүд миний англи хэлний төв шиг ерөнхийдөө дундаас баг зэрэг дээгүүрээд байгаа байхгүй. Тэгээд би надад бас энэ сургалтын айгүй гой таалагдсан юм нь юу гэхээр та сургалтанд хамрагдахаас өмнө эхлээд 25 минутын үнгүү хичээлд хамрагдах юм билээ. Багштайгаа одоо ингээд нүүр нүрээ тулсан ярилцлага хийх юм байлээ. За тэгээд тэр ярилцлаган дээр та англиар сайнууч гэж хэлж чаддгүй байсан болно. Сайнуу гэж хэлдэг байсан ч болно. Ерөнхийдөө зүгээр л өөрийнхөө англи хэлний чинь төвшин ямар байгааг эхлээд тодорхойлуулад тэгээд тэр тодорхойлуулсан төвшингийн чинь дагуу ерөнхийдөө ямар хөтөлбөрт хамрагдвал зүгээр вэ гэдээ яг юм тохирсон хөтөлбөрийг сонгож өгөх юм байлээ. Тийм болохоор ерөнхийдөө насны англи хэл ерөөсөө хамаагүй, хэлний төвшин ч ерөөсөө хамаагүй гэж үзээд байгаа байхгүй юу? Шууд 6 сараар авсан шалтгаан нь ер нь бол одоо нөгөө 50,000 болж байгаа хямдрал дээр нь 1 сарын төлөөд орчдөг. Тэнгүүд 11 сарын 30-наас хойш үнэн маань буцаад нөгөө өндөр хуучин үнэ рүүгээ очих магадлалтай учраас ер нь яг одоо гарсан төлбөрийн үнээр нь би 6 сарын хичээлийг худалдаж авах нь одоо амар санагцахгүй. Бараг л хуучных нь 1 сарын төлбөрөөр би 6 сарын хичээл худалдаад авж байгаа юм шиг л гэсэн үг. Хэрвээ та яг энэ сургалтанд бүртгүүлэхийг хүсэх юм бол би яг энэ видеоныхоо тайлбар хэсэгт нь маш гоё дэлгэрэнгүй мэдээллийг нь оруулад таад манд бүртгүүлэх линкийн дагуу ороод бас давхар доор нь бичигдсэн мэдээллийг нэмж уншаад гоё бүр сургалтаа бүртгүүлэх боломж нэгдэж байгаа шиг хямдралтай сургалт зарлах бүр дандаа азтай ээж нарыг тодруулдаг шүү дээ. Тэгэхээр энэ удаа 5 азтай ээжийг шалгаруулна. Тэгээд азтай ээж болох болцлон энэ влогны доор ямар ч хамаагүй сэтгэгдэл үлдээх, дээрэс нь яг миний энэ влогийг шеэр хийх гэж нарт түгээх юм бол тэгээд яг би гоё сэтгэл бичсэн, шеэрээ хийцэн хүмүүс дундаасаа зүгээр яг стоп танд баяр хүргье, та энэ удаагийн азтан боллоо гэсэн хариу миний пэйж хуудаснаас ирэх юм бол та өөрийн азтан болсон гэдэгт эргэлзэлгүй итгэх боломжтой. Би влог яагаад хийж амжихгүй байгаа? Миний хэр ямар их ажиллаад хаст хийгээд амьдралын төлөө хичнээн шархууц өгч байгаа талаар нь ярьсан шүү дээ. Yes. Yes sir. Баярлалаа мэдээлж. Ой яа. Гой байг нь санаа гам. Гой байг нь. Америкийн хэрэгэн дээр тавьчаг байна уу та? Яг тийм. Энэ байгаа хүм болгаас үг яа. Ингээл хоолны амар нэг царам утаа даачаа өргөд яа. Гой гой юу амж өгнө. Bye bye. Love you. Love you too. Good luck. Okay, за аваага гаргаад өгч. За ингээ хэдүүлээ миний ойдлын өрөө рүү орж ирж байгаа нь дээ. За, юу яа? Би дараа нь тэгтээ та нарт гоё гэрээ харуулнаа бас цаа амлаж гин. Одоогийн байдлаар болохоор ингээд гоё тустай нэг өрөөтэй болчихсон бүр сэтгэл санаа маш гоё ага. Тэгээд энэ клийн хан манаар хийх юмнууд зөндөө байгаа. Тэгтээ эхний ээлжинд миний хийсэн тавьсан тавиур маань энэ. Уг нь эндээс яг дөрөн шигэг тавиур IKEA-гаас авсан. Тэгээ би энийг нөгөө Pinterest гэдэг application байдаг шүү дээ. Тэрэн дээрээс энэ санааг олж авсан. Одоо энэ утаснуудыг айгуу гоё ингээд үрж тавихад
Айгу амар. Тэгэхгүй уцыг нэг юм дотор хурааж мурааж чахаар ерөөсөө төгтөөдөг байхгүй. Уг нь зориулт нь яг юм зургийн жаац тавьдаг тавиур авчиг. Би ингээ уцаа өрөх бэлэн болгоо тавьсан байна. Тэг яг уц маань одоогороо баг байна. Яванда эднэрийг бүгдийг нь ингээ дүүргэн гэж бодож байгаа. Тэгээд энэ дээгүүр болохоор миний шигтгэнүүд энэ шигтгэний сав надад амар хөөрхөн санагдаад байдгаад гаднаас нь харагддаг. Тэгээ энэ бас айгүй хөөрхөн. Энийг би энэ Америкт байдаг 1 долларын дэлгүүрээс авч исэн. Бүгдээрээ 1 доллар. Тэгээ энэ болохоор амар хөөрхөн. Миний Nightingale гэдэг юу идэв штт. Cleansing pad идэв штт. Тэрийг Hankook-ээс авдаг. Тэрийг энд хайрцгийг бас бүгдийг цуглуулад ингэ шигтгийгээ хийж байгаа. Баг багаар сулрахаар нь. Тэгээд энэ дээр болохоор төрдөө ингэ зүгээр жоохон эн чинь нэг урлан штэ гэдэг утгыг илэрхийлээ гэм загварын зураг тавьсан. За тэгээ ийшээ ирэнгүүд энэ болохоор айгүй хөөрхөн хэсэг байна. За энд энэ болохоор миний яг одоо ингээд нөгөө ойрын өдрүүдэд ажиллаж байгаа. Ажиллахгүй гэхдээ энэ дээр би айгүй удаа ажиллачлаа. Удахгүй энэ эсхүүрээ бэлэн болгоод худалдаанд гарах гэдэг амар хичээж байгаа. Гэхдээ яг юм тодорхой юу яахгүй бол бүр баттай ноттой юм гарахгүй бол олноор хийж худалдаалах учраас бас хүмүүсийн итгэлийг алдахгүй хичээгээд айгүй юм нэхур ажиллаж байгаа энэ дээр. За ер нь бол нэг ийм хүүди хийн. Тэгээд энэ хүүдинээс цаашаа цэсэн бүрийн хувцснууд өшөө зөндөөч хувцснууд дээр ажиллаж байгаа оо. За тэгэнгүүтээ энэ болохоор миний эсгүүрийн юу вэ? Цаас байна. Энэ дээр болохоор ноор эсгүүрээ хийхээр ингэж авсан. За тэгээд энд болохоор ингээд нөгөө гар доор хэрэглэх хайчнууд хийгдсэн байна. Метр сав, шохоо үзэг гэх тэгээд нөт хийх. Тэр болохоор миний дэвтэрний маань стикер нэний амар хөөрхөн стикер миний Lafem нэрийн дэвтэрэн дотор бас давхар хавчуулагддаг байгаа. За тэгээ энэ болохоор ер нь бол яг одоо тэр ажиллаж байгаа хүүдиний маань ерөнхий тестер эсхүр нь байна. Тэгээ энэ дээр ажиллаад яг гой зүв суура гаргаж авах юм. За тэгээ энэ шинэ ингээ ирэнгүүт өнөөдөр айгүй гой манай энэ нөгөө өрөө рүү айгүй гой нар тусдаг байхгүй юу? Одоо энэ хар та тэр бүр ингээд нар бүр ингээд янзын гой тусдаг байгаа. За тэгсний одоо ийшээ ирэнгүүт за энэ сандлыг бол яг хаа дараа нь солино. Энэ одоо манай dining сандал бүр нөгөө манай хүү бүр хугалж ивдлээд бүр баглалж өгч байгаа. Тэгээ би яг энэ дунд ганцхан сандалтай нөгөө дугуйтай нааша чааша гүдэг болгомоор байгаа. Бүх юруга зүгээр гүлгэл очиждаг нөгөө офис сандалнууд эдэн штэ тий дугуйтай тийм. Тэгээ за энд бол ойдлын машин байна. За тэгээд яг энэ ойдлын машиний энд чэн болохоор за энэ бол миний нөгөө өрийн маань нэрийн яарлахгүй байна. За тэгээд энд болохоор гар доор хэргэлдэг зүү мөнхний тавьсан байна. Тэгээд энэ болохоор амар хөөрхөн миний манекен зүүний тогтоогоор байна. Эндээ амар дуртай. Тэгээд хаанаас жилээд нэг газраас авч ирсэн сандгүй яг хаанаас авч ирсэн аа. За тэгээд тэрүүгээр бас шигтгэнүүд маань багтахгүй тавьсан байна. Энд үзэг саваа ингээд нийлэнхүүд нь тавьсан. Хэрэгсний машин маань байна. За тэгснээ ийшээ ирэнгүүтээ. За энэ бол миний нөгөө дэвтэр маань энэ. Та хэд маань гоё. Дараа нь би та хэдэд энэ дэвтэрэн дээрээ бас гоё ажиллаж байгаа влог хийж үзүүлнэ. Тэгээд компьютероо ингэж байрлуулсан. Ер нь бол энэ гур байхад л тэгэл миний амьдрал ерөнхийдөө бол цэцгэлчдэг байгаа. За тэгээд тэр доор бол принтер байна. Принтерийн маань манай хүү бас жоохон өвдсөн гэхдээ ашиглаад авах боломжтой. За тэгээд энэ ширийг болохоор айгүй хөөрхөн манай хүн битээр очиод IKEA-гаас юм тавцсан худалдаж аваад хүл худалдаж аваад хийсэн чи хамаагүй хямдхан 120 долллараар ийм гоё том ширээтэй болсон. Энэ бараг 2 м 50 см-ийн урттай ширээ. Тийм. Тэгээд тэгэхгүй болохоор яг ийм нөгөө энэнийс ч богинохон ирний яг нэг төстэй яг ийм ширээ хүлтэй ширээнүүд нь айгүй бас үнэтэй 160 марк 120 мэр гэдсэн аахгүй. Тэгэхээр хамаагүй good deal болсон гэж бодож байна. За тэгээд энэ болохоро миний одоо ерөнхийдөө одоохондоо байгаа тавиур нь энэ байна. Тэгээд оо энд ир чи ууг нь энэ дээр өгөх байхгүй. Энэ сандлан дээр үтэн. За эдгээр болохоро миний яг ойрын хугацаанд хэрэгэлсэн эвхэж болтгүй тийм нэг үүцэн материалууд байгаа. Гэхдээ нэг том хэмжээтэй. Тэгээд тэрнийхэн дээд талд нь болохоро ингэж бүх материалуудаа ингэж ороогод хийцэн байдаг. Яг ингээ харахаар ямар материал хаана байгааг нь харахад айгүй амар байгаад тий. Би тэгтээ яванда энэ тавиурыг тэр чигт нь ерөнхийдөө ийм зөвхөн материалаар дүүргэн гэж бодож байгаа. Тэгээ бас нөгөө энэ жил өөртөө нэг амлалт өгсөн. Дараа жилийн 11 сар хүртэл нэг ч хувцас худалдаж авахгүй байхыг хичээн. Яг энэ дотор байгаа бүх материалаар
өөртөө хувцас хийж өмсөн гэж төлөвлөсөн байгаа. Тэгээд харин материал бол худалдаж авна. Хувцас худалдаж авахгүй ч гэсэн. Дээр нь болохоор ингээ миний жоохон бичиг баримтны юмнууд бол байна. За тэгээд дээшнгээ ирэхээр энэ битүүрийн уг нь манай хүн битүүрийн нөгөө vision board гэж байдаг шүү дээ. Одоо нөгөө зорилгын самбар юм уу? Тэгээд тэрийг өнгөрсөн жил бид нар хийж чадаагүй. Хүүхэд чуухад гээд ерөөсөө тийм зав гараагүй хүмүүс мань ялах байсан болохоор одоо энэ жил болохоор бас дараа жил төлөвлөсөн зүйлсүүдийг энэ дээрээ дахиж хийнэ. Айгуу гоё vision board хийчихээр айгуу амар идэ. Юмнууд нь гоё биелээд тэрийг ингээд яа хараад яваад хараа амар гоё байдаг. За энэ хэсэг болохоор би одоо хүүгээсээ мейкапынхаа юмнуудыг бүгдийг нуугаад арьсарчлагаагаа авчираа тавьсан байна. Тэгхгүй болохоор одоо айгуу аюултай манай хүүч юм дээр авираад гарчдаг. Энэ өрөөнд баг бүх юм ануулж байгаа. Тэгээ энэ болохоор миний будаг шунхнууд ер нь бол ийм clear bag байдаг шүү дээ. Тэгээ ийм юмд хийчихээр айгуу амар гаднаас нь харагтаад. Уг нь бол тэгтээ гоё гаргаад өргөө тавьсан бахар гоё байдаг л та. За энэ бол миний арьсарчлагааны хэсэг байна. Маск нуу төрөл бүрийн. Тэгээд энэ миний бүр нөгөө байнга хэрэгэлдэг юм аа штэ. Падман энэ киснес нэр Ханкук болохоор одоо 4-5 тавтах хагасан бүтэнсэн өдрүүдэд ерөнхийдөө Black Friday хийж байгаа юм билээ. Thanksgiving-ийг яг энэ маань дуусч байгаа болохоор би бас тэр хямдралаас нь зөндөг аван уг нь 4-ийг авсан байсан бүгдээрээ дууссан. Тэгээд хямдрал нь болохоор 30, 50, 70% болж байгаа юм билээ. Дийлэнхтэй ер нь бол 50% хямдрал зарлж байгаа гэсэн шүү ихэнх бараанда. Тэгээд кремрийн бүгд 50% хямдарсан гэсэн энэ болонд энэ хоёр хайрцагтай амиг Монгол руу явуулах гээд манай хүмүүс төр хуучин хувцсуудаа бүгдийг нэмэгдлэхээ цомгтгоод хийсэн байгаа. Тэр чимдаан болохоор миний 100-ийн даашинзнуудаага энэ хоёр дэм чимдаанд бас ингээ хаослоод Монгол руу явуулахыг явуулаад ер нь бол бас цэгцлэн гэж бодож байна. Тэгээд энэ өрөөний нэг гой юм нь айгүй том талтай юм хоёр. Шкафны хаалх нь бүр ингээ айгүй том. Тэгэхээр надад тол энэ өрөөнд байрлуулах шаардлага ерөөсөө байхгүй. За тэгээ энэ индүү маань одоохондоо хөөх айгүй өрөвдөлтэй байрлалцсан байна удахгүй бүр гой байрлуулна гэж бодож байна. За тэгээ энэ дотор нэг юм шкаф байгаа. Тэгээ бид нэр юм 50-ууд нэмж хийсэн. Гэхдээ энэ доторхыг өшөө зэгцлэн хаях, авах, нэмэх юмнууд айгүй их байгаа. Одоогоор жоох ингээд онцгүй харагдчих магадгүй. Гэхдээ амхандаа л үнэн ингээд зэгцлээл ингээд баахан сав мав хийцэн байгаагаа. За тэгээд нэг юм. Энэ тойлт ихтэй үнэхээр гоё. Энэ тойлны гэхдээ энэ тал нь жоох бүдүү харагдуулаад энэ тал нь болохоор арай жоох түр гарагдталдаг байгаа. Одоо ямар ч байсан энэ дунд нилийн том эсгүүрээ чөлөөтэй гаргаж болох гоё өндөр ширээ, том ширээ авчих юм бол тэгээд болох гэдэг. Тэгээд адилхан яг энэ шиг тавцан худалдаж аваад хий гэж бодсон. Нөхрийнхөө төрсөн өдрөөр бэлэг болгож энийг хийж өгсөн. Тэгээд одоо бас энээс нөгөө энэ энийг харж байгаас дээ нөгөө Нью-Йоркоос авч ирсэн. Нью-Йоркоор төрсөн өдрөөр аялах та яг нөхөртөө зориулж авч ирсэн байхгүй юу? Тэгээд одоо эндээс нь бас юм нэг хідэн жоохон нэлээ өөц материал үлдсэн байгаа. Гэхдээ энүүгээр нь би юу яа гэж бодож байгаа. Дахиад бас энтэй нэг хосолсон нэг хөөрхөн юм хийж үгий гэж бодож байгаа. Тэгээд яг одоогоороо болвол нэг гой санаа орж ирээгүй байна. За тэгээд энийг би танарт нэр өмсөж харуулъя. За энэ болохоор нөгөө өмсөхөр юм. Тэ надаа угаасаа томдж байгаа л тоо. Йоо ёо ямар амар байтач. За, нэг ийм айгуу хөрхөн яг хийсэн. Тэг манай үнд маш их таалагдсан. Надад бүр айгуу их баярлсан. За, тэгээд бас энэ дотор нь би нөгөө хослуулж өмссөн гээ. Ийм бас хөрхөн юу хийсэн юм. Хослуулж өмс хөрөөр нэг ийм хөрхөн подол хийж өгсөн. Ой нэ. Тэгээ энэ дотор бол айгүй гоё ингээд гоё хослолтой юу нь бол өөр өмсөхөр айгүй гоё хослоод амар гоё харагддаг байгаа. За тэгээ энэнийс одоо бас дахиад нэг жоохон материал үлдсэн юм. Тэгээ энэ материалаар болохоор би яг энд нь хослосон гоё шортыг хийж өгье гэж бодсон. Ингүүтэй би өөртөө болохороос ийм юм хийж авсан. За би таатай энийг харуулъя та. Өсөл өмсөж харуулнаа бахан байчих гэсэн. Энэ болохоор миний нөгөө нэг одоо билээ эсвэр гаргах гэж байгаа тэр нөгөө хувцсан шүү дээ тэр нөгөө хүүди тэрнт зориулж би туршилт хийсэн нэгдүгээрт. Тэгээ энэний болохоор бүр юм деталлууд нь ангиг хөөрөх одоо ийм энэ гэрэлтж байгаа цаатал нь тэгээд ийм гоё шигтгээтэй хажуу талдаа бас ийм шигтгээтэй тэгээд эндээ ийм хам пилээ оруулахтай бас доороо хам пилээ оруулахтай байгаад байгаа. Тэгээд нэг иймэрхүү хөөрхөн. Тэгээ энэ малгай нь бол хамгийн гоё надаа хамгийн их таалагдж байгаа юм. Тим том биш бас жижиг юмш би нүсээ дээшээ бооцсон болохоор жоохон малгайных нь уналт нь арай жоохон орчихгүй. Тэгээд нэг юм
хар шил хэмэлцэн үгээд гадуурын сахимаа хүмүүж ингээд явж байгаа нь гоё юм шиг. За. За тэгээд одоо дараа 7 хоногт миний ажиллах нэг зүйл болохоор ийм би хүрэн хийж байгаа. Тэгээ энэ хүрэн болохороо бас засаж янзлах юм айгүй ихтэй байгаа. Би жоохон нөгөө эхлээд яг кисэн одоо нөгөө юу идэж джинсэн якнууд идэж штт тий. Жоохон кинэрхүү загвартай. Гэхдээ нөгөө бас юм болтой шиг юм шиг нэг тийм хүрэн багхгүй юу. Тэгээд энэний үгэн захмахын эсгээд айгүй гоё хийсэн чинь яг бүх юм нь яг энэ материалаараа байхаар жоохон хятад юм шиг харагдаад байгаа. Материал нэгдүгээр тайг үнэтэйсэн. Хоёрдугаар гэх юм бол баг энийг би 120 долллараар авсан баха. Тэхгүй яг энэ хүрнийх нь материал юм. Тэгсэн ч гэсэн надад амар таалагдсан учраас энэ айгүй гоё юм хамгийн материал. Тэгээд юм гаднаа юм гоё алтлаг юм цэцэг улаан цэцэг мцэгтэй. Тэгээ энэ дээр нь би одоо сахиар гоё оруулагнууд оруулж өгөөд тэгээ би энийг таад дараа дараагийн блог дээр дууссан төрхийн бас харуулъя. Эсвэл Instagram дээр гоё зураг оруулъя гэж бодож байна. Тэгээд за нэг иймэрхүү ер нь альвал энэ өрөөгөө ингээд маш их ашиглан гэж бодож байгаа. Эхний нэг сарда ерөөсөө ашиглаж чадаагүй. Ширээ маань бас нөгөө гүцэд болоогүй байсан болохоо. Аа, имхэл хөрхөн үүтэй болсон байна да. Урлангийн өрөөтэй болсон байна. Тэгээд өнөөдрийн маань влогоор хамт байсан та нарт маш их баярлалаа. Нэг тийм уртч юм шиг, богино юм шиг нэг ойлгомжгүй влог болчлаа. Тэгээд нөгөө ойр хийхгүй байжгаад нэг удаа ингээд гинэт хийсэн чинь бүр ингээд амар олон юм ярмаар санагтаад энэ үг нь ярих сонио очин зөндөө байна заяа. Одоо влог айл болох таслахгүй гэж байна. Гэхдээ бүр ингээд яг өмнөх шиг идэвхтэй байж бол угаасаа чадахгүй. Тэгээд миний влогны чинь хамгийн гол нь эхлүүлжсэн зорилго нь угаасаа л дурсамж үлдээх байсан. Тэрнээс үүш яг нэг юм яг юм бүр лаг влог руу дэдэж штэ тий тэдэн шиг бүр юмтай байнгын тогтмол бол хийж чадахгүй байгаа даа. Тэгээд тэр тийм болохоор таад бас ойлгоорой. Би таг алга болчихвол ямаг нөгөө хүүхд тэгээ зурлалтаал явж юм гэж бодоорой. Тэгээд ээж нар угаасаа мэдчихэж байгаа шүү дээ. Одоо ер нь жоохон буцаад айгуугаа итгэвтэй амьдрах. Ер нь итгэвтэй л байгаал та. Уг нь амар итгэвтэй амьдраад байгаа зэрэг. Тэгээд нөгөө сошиал дээр л итгэхгүй болчиход байгаа болохоос зурлалтандаа таад маань гоё бүртгүүлгээд азтан болохоо бит юм мартаарэ. Сэтгэлийн намайг булаад өгөөрэй. Гоё энэ влогн дээрээ лайк дараарэ. Бас дээрээс миний пэйж хуудас руу дараа дараа чинь влогуудыг маань өмнө нь үзэж байгаагүй хүмүүс байх юм бол илүү гоё влогуудыг үзхийг хүсэх юм бол пэйж хуудас руу манараа лайк дараарэ. YouTube хуудсан дээр маань subscribe хийгээрэй. Чи манай влогуудаар уулзлаа. Баяр таа. Хайртай шүү.